дээрэнд нь 3 сарын 24-ний өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бид нэс центрифьюж болон алтар токны тухай ярина. Энэ дээр олон нийтэд айхтар хүчтэй мэдээлэл цацсахгүй байгаа бол цаагаараа бид нэс төслийн ажиллаа хийж байгаа. За энэ токныг бид нэс нодлон 21 оны 5 сараас хойш сонирхож оролцож авсан байгаа. За өнөөдөр энэ дээр клубын гишүүд болон бас энэ дамын шинжтэй энэ токныг авч ашиг хийх сонирхолтой хүмүүс бол энэ мэдээллийг авч болно. За ингээд бүгдээрээ Altair token гэсэнийг мэдчихэж байгаа бох. Энэ центрифуг төсөл дээр Altair token болохоор энэ засаглалын токен маягаар төслүүд бол давхар токенууд гаргадаг. Ингээд биднес coinlist дээр энэ төсөлд оролцоод авсан байгаа. Coinlist тансан дээр бас байрсан хүмүүс бол Altair token-ыг билэглэлийн журмаар өгсөн байдаг. Тодорхой тооны Altair token-ыг 1 кэсент нь 400 шиггийг өгчсэн баг. За биднес YouTube дээр энэ мэдээллийг тавьсан баг. Хэд хэдэн мэдээллийг тавьсан байгаа. 5 сараас хойш. За хамгийн ихнийх нь эндээс явагдсан байна. SFG token гэдэг ингээд явагдаж байгаа. За дараагийнх нь 2-3 удаа энэ байна. Credo гэдэг энэ центрифугийн талаар өгсөн байгаа. За тэгээд дэш энэ дээр нэг бас ганц нэг мэдээлэл ингээд өгсөн байгаа. Ингээд манай YouTube сүгэс ороод энэ токны талаар хараараа Tinlek гэж төсөл нь ямар юм Altair токен гэж юу юм гэдэг ингээд мэдээлэл өгсөн байгаа. За Altair дээр бол нэг 435,000 ч гэсэн одоогор 505,000 AIR токен байна. Энэ бол хуваарлалт нь ингээд харагдаж байна. За AIR токен болохоор бирж дээр ингээд гарааг байгаа. За энийг бол одоо ингээд цааш явуулсан юм зарлаж байгаа. За энэ YouTube бичлэг тавигдсан байгаа. Энэ өөрөстэй 3 сарын 17-нд. За энэ дээр болохоор юу эднээс бол NFT ирүүдгээ яаж хувирахгүй гэдэг нь Sovmon гэдэг энэ нөхрийн одоо төсөл хэрэгжүүлэгч нь залуугийн яаж NFT дээр оролцох уу, яаж дансаа цэнгэлэх үү, яаж NFT үүсгэх үү, хооронд нь шилжүүлэх үү гэдэг нь мэдээлэлүүд энэ дээр тавигдсан байгаа. За энийг бол бас YouTube сүгээс та нар харчиж байна. За би одоо яг энэ яаж өөрөө NFT үүсгэх үү гэдэг платформ руу н ороод үзсэн. Энэ дээр бол яг энэ боловсролтын шатанд явж байгаа учраас одоохондоо бүрэн болоогүй байлаа. А гэхдээ харж болом. За би энэ дээр ороод харуулъя. За би энэ дээр ороод өөрөө юу холбоно? Дансыг холбоод холбоцсон энэ дээр ингээд ямар нэгэн зураг оруулаад жишээ нь энийг ч юм уу энийг ингээд оруулаад хийгээж очих юм боломжтой байлаа. За энэ дээр та бүгд анхаарат бас энэ Altair болон центрифугтэй холбоотой төслүүд бол энэ төслөө цаагаараа хөгжүүлээд явж байгаа юм байна гэсэн юм мэдээллийг аваад бас дүнэлтийн зүйтэй баг. За центрифугийн Twitter дээр бол биднийг тухайн үед Altair эднээс тэр хад маш их хүнтэй байсан. Одоо энэ центрифугийн Twitter хуудас байна. За энэ бол өөрөх нь Altair токны блок харагдаж байна. 15 секунд уу 10 секундэд нэг блок бодогддог байгаа. За одоо ингээд биднес энэ Altair токныг аваад энэ Polkadot-ийн үндсэн веб дансуугаар яаж шилжүүлж болох вэ гэдгийг ярих гэдэг. Тийм учраас ямар ямар бирж дээр гарсан байна. Харин Altair-ыг маш цөөхөн бирж дээр гарсан, ганцхан бирж дээр гарсан байгаа. Одоохондоо бол Kraken дээр л зөвхөн арилж явах боломжтой байгаа. За энэ нийт ханшны өөрчлөлтийг харъя. За ингээд 22 оны 10 сард кракен дээр гарсан байна. 10 сард гэвэл 2 сарын 10-нд гараад уналттай одоо л нэлээ доогуур ханштай байна шүү дээ. 0.06 центтэй, 6 центтэй тэнцүү байна. За 3 сарын 22-нд бол 0.5 цент ингээд хүрч ирсэн байна. Тэгэхээр энэ токен бол одоо NFT үсгэж байгаа цаашаа бас өнсөн ч гэсэн нөхөй хайх дүр өнөхгүй өсөх магадлалтай болов гэсэн үгнээс энэ мэдээлэл өгөөд байгаа шүү. Тэгээд манай ялангуяа энэ төсөлд оролцоод центрифуг Altair авсан хүмүүс яаж шилжүүлэх үү гэдэг би одоо энэ дээрээс үзүүлээ. За энэ Kraken бирж дээр байж гэн. За би энэ Kraken бирж дээрээс өөрөөхөө Altair-ыг ингээд шилжүүлээ. Altair токен. За энэ Altair токен байж гэн. За энийг одоо би шилжүүлнэ. Funding гэж ороод Altair токныхоо reference руу гээн л дээ. За withdraw гэдгийг хийчихэ. За энэ дээр над 1312 Altair байж байна. Одоо би энийг өөрийнхөө энэ юуруу шилжүүлээ. Polkadot-ийн үндсэн дансны энэ лүүгээ шилжүүлнэ. За энэ дээр би нэг 434 оруулдсан та бүгд харж байна. За энийг хуулж авлаа.
Kraken дээр очиод Vectro гэдэг ингээд дарна. Vectro дээр дараа. За би энэ дээр бол ингээд өөр их уу хийцэн байгаа. Сануулцсан данса. Тэгэхээр одоо энийг би шууд 100% гаргана гэдэг ингээд хэлэх нь шүү дээ. 1312 алтарыг шилжүүлэхэд 3 air token шимтгэлт нь авах юм. За ингээд би энийг тарчин. За энэ дээр би funding гаргах Kraken-ийнхаа дансны нууц үгийг бичих ёстой. За Kraken бол их зүгээр юм биш гэдэг. Давхар давхар хамгаалалттай бүртгэлийнх нь бас юм юутай Google Authenticator-тай бас гаргах юутай Authenticator-тай ингээд ийм давхар давхар хамгаалалттай юм биш байгаа шүү. Энийг бас ашиглах зүгээр бас гарч яах бахан минутны дараа орсон. За энд бол орч хэрэг байна. За ингээд чаашаа алтарын ханшийн ярьчлаа өсөх магадaltaа гээд за энэний одоо үндсэн гэр бүлийн дээрх блок нь энэ дээр харагдчихна. За нийт 471 mirror token хэдх блок уу гэдэг нь харагдж байгаа. За subscan дээр бас ингээд хайж уулна. За polkadot биш биднес энэ дээр kusama ecosystem дээр байдаг алтар. Тэгэхээр Kusama ecosystem-ийн алтар төслийн хойно блокчейн гэрэн. За энэ нийт эргэлтэнд бол бараг 400-500,000 токен эргэлдэж байна. Үндсэндээ энэ эргэлдэж байна гэсэн үг. Энэ 505,000 эрэл токен эргэлдэж байна гэсэн үг subscan дээр. За ингээд давхар давхар энэ тийм ингээд шалгалт харчих болох нь. За алтар өөрийнх нь энэ Twitter хуудсыг арай одоогор нэг 26,000 хүн дагаж байна. За биднүүсийг анх тэр 5-6 сард төцгөл бол нэг 2,000 ч хүрэхгүй хүн дагаж исэн. Одоогор ингээд нэлээ олон хүн дагдаг төслөө хэрэгжүүлээж явж байгаа юм байна шүү дээ. За тийм учраас та бүгд энэ дээр анхаараа. За энэ Centrifuge-ийн Discord дээр нь бас та бүгд ингээд ороод мэдээлэл авч үлнэ. Twitter Discord-ыг бас харж ахын зүйтэй. За нөгөө нэг маш их нааштай одоо мэдээ бол энэ GetYo дээр за алтар хэдэн цагийн дараа гарах нь 18 цагийн дараа airdrop тарааж GetYo дээр үндсэндээ маргааш өдрөхөд энэ GetYo дээр алтар гарах юм байна. Бирж дээр за энэ дээр бас ерөнхий мэдээлэл ингэж бичсэн байна. Нийт 473 сая 950,000 алтар гардаг хэдэн жил ингээд төгжигдсэн байна. Хэдэн хүн яаж тарагдсан байна? Краудлонж яаж үгчсэн байна гэдэг ингээд харагдчих. За, KSM токенд бол 1 KSM-д бол 400 өгчсэн. Энэ бол Kusama-гийн экосистем дээр ажилддаг. За, энэ дээр харахтаа биднес энэ данс за энэ алтар гэдээ харагдж байгаа. Энэ дээр бол Kusama дээр ингээд байж байгаа алтар гэдэг. За, Polkadot дээр бол байхгүй. Мэдээж энэ Kusama дээр байгаа. За, ингээд би данс руугаа орж ирчихв. За, ингээд ороод ирцэн байна. Тэгэхээр бирчэс гарцсан гэсэн үг. Эндээс гараад явцсан. Send ингээд энэ дээр за, refresh хий. За, энэ дээр ямар ч үсэн гүцт дуусаагүй байгаа боловч яг үндсэн миний дансан дээр бол ингээд ороод ирцэн бахна. Тэгэхээр та бүгд энэ дээр яг алтар air token-ыг авъя гэвэл Kraken дээр одоо бүртгүүлээд энэ дээр авч болох нь байна. 0.6 центтэй байгаа. За, GetYo дээр бол маргааш бас энэ хуваарлт нь нэг 0.6 центтэй бол одоо өгчээлээ. За, энэ GetYo дээр энэ алтар гээд энэ ороод ирцэн. За, энэ лүү бас оролцож авч болно. А шууд аав нэг бол Kraken дээр ороод та бүгд авах нэ. За, air token-ы талаар бол юм байгаа. За, центрифугийн талаар ярихгүй болохгүй. Центрифуг токен одоогор 51 центтэй байна. Хамгийн сай үед нэг 15-16 доллартай байсан. За, 180 хоногтой графикийг харъя. Хамгийн сүүлд бол энэ 11 сарын ихээр 2 доллар хавцаа байж байгаа. Ингээд өнөлтөнд орсон байна. Хамгийн доотлын ханш нь бол 22-ны 2 сарын 24-нд 45 цент төрчихсэн байна. Одоо нэг 51 цент үү 5 центийн зөрүүтэй байна. За, иймэрхүү мэдээлэлдээ та бүгд бас дүнэлтээгээд яхыг өөрсдөө шийдэрээ. За, манай Happy 24 клубын YouTube зүг сошиалыг дагдаг хүмүүст бол ялангуяа YouTube дээр 1000 хүнд нэг лежер нана random маягаар
цуглуулад нэг хүн бэлгэлдэг байгаа шүү. За ингээд та бүгдэд анхаарал тавьсан баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баярлалаа.